За төвшөгийн подкаст эхэлж байна. За төвшөгийн подкаст энэ удаа сонирхолтой газраас эхэлж байна. Тэр нь юу вэ гэхээр Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын за одоо гүүрний урд тал одоо төв инх тайвны гүүрний урд тал Маршлын гүүрний ойролцоо River Garden-ы одоо энэ цэцэрлэгт хүрээлэнд бид хоёр одоо зочинтойгоо алхаж байна. За энэ удаагийн зочноор манай Мөөгийн маань оролцож байна. Мөөгийн маань Монгол улсын соёлын тэргүүний ажилтан. За жүжигдэглээч хөө бүжигдэглээ. За жүжиглээч Мөөгийн маань байгаамаа. За энэ өдрийн минь төргий. За баярлалаа. Тэгэд төвшөгийнхээ одоо энэ урилгыг аваад тэгээ бас сонирхолтой хэлбэр ярь тийм ээ. Хамгийн гол нь бас ингээ гадаа. Тэгээ ба яг би үнтэйгээ одоо натурт одоо ингээ алханга ярилцгаж байгаа та туул их баяртай байна. А өмнөх манай миний төвшөгийн подкаст бол дандаа одоо утсаар нэг бол одоо гэрт студид одоо ингэж хийжсэн анхны одоо гадаа хийсэн подкаст бол төвшөгийн подкастэд бол манай Мөөгийн мэн боллоо. За Мөөгий сонин сайх юу вэ? Одоо сүүлийн үеийн сонин сайхнаас яриад эхлүүл яач. Оо сонин сайхан юу гэвэл яг бас дэлхийн хэмжээний одоо шоунд оролцож байна. Аа. А дээрэс нь яг хөө тэгэл уран бүтээл кинонод явж байна. Тэгэхээр дэлхийн хэмжээний шоу гэдэг одоо яг хөө ер нь Японоос харалтай, Японы нинжа гэдэг нэм юм барта даваал на цаг дотор ингээл нэг цохол саад авдсан шүү дээ. Аа. А тэгээ сүүлд нь тэр Америкт болсон одоо ингээл Монголд ингээд Монгол нинжа гэдэг үндэсний телевизээ ингээд хамт олон ингээд Монголд зохион байгуулж байгаа. Тэгээд нэг 200 гат хүмүүстэй одоо өрсөлдөхөр энэ Монгол инженд ингээд оролцож байгаа. За хоёлоо алханга гоё яриул яа чинь тий. Тэгээд бас нэг нүмер газар очиж зөвхөн бас ардталт нь ингээд салхин салхилж байгааг та бүхэн сонсож байгаа. Энэ бол Монголын салхи шүү. Монгол хүмүүстэй салхи гэж. Гоё шүү. Манай одоо яг ингээд эд зумшлаг бол үнэхээр сайхан болж байна. Одоо сая нөө нилээс бороо орцсон. Тэгээ гоё ном ногоон тэгээд нэг юм чихтэй. Үнэхээр энэ одоо гайхалтай тасархай. Одоо манай Монголын одоо энэ зуны энэ намрын үлрэл бол үнэхээр гайхалтай шүү дээ. Сэвэлзэл, салхин сэвэлзэл тий. Яа, Монголын салхи надад бол үнэхээр гоё байна. Яа, өөрөө ирэхгүй тий. Айгуу тийм зөөлөн. Аа, тэгээ дээрэс нь бороо орсон чи борооны энэ юу бол хоргу бүр ингээд надад бол тэр нь амар гоё санагдчих байна. Аа, энэ гадны бороо юу идэр чи нэг жоохон хортой гэдэг ус мус ундаа гэдэг тийм л байдаг шүү дээ. За бол малган устдаг. За манай Мөөгийн маань бол Монгол нинжа болохоор бол одоо ингээд бэлтгэж байгаа юм байна. А хэрвээ Монгол нинжа болчих юм бол яах вэ? Монгол нинжа тэгээд тэр чим одоо би бол амар тэгж амлахаасаа илүү. За. Монгол залуучуудыг одоо тэр чин ингээд нөтх дэлхийн шоу уучраас нөтх дэлхийн бүх хүмүүс үздэг байхгүй юу? За энэ монголчууд яаж өрсөлдөж чинь, японочууд яаж өрсөлдөж чинь, америкчууд яаж өрсөлдөж чинь. Тэгээ монгол залуусын одоо онцлогийн л одоо энэ монгол нинжад харуулъя гэж бодож байгаа юм. Ямар ирч хүчтэй, ямар самбаатай, ямар сэргэлийн, ямар айхтар юм те гэдэг юм ин харуулъя гэдэг байгаа юм. Тэрийг л зорж байгаа. Монголчууд ямар их ирч хүчтэй гэдэг нь л харуулъя гэж зорж байгаа. Тэгэхээр нэг айхтар төрүүл мөрүүлнэ гэсэн илүү одоо тэр саад бэрхшээл одоо тэгэл нэг турник ингээл зүгдчих мөгтэйл тэгэл усан дээр гүр хараач мараагаал ингээл явдсан шүү дээ. Тэр мөрөн дээр л одоо жинхэнэ самба гэдэг сармагчин шиг л явъя гэж бодож байгаа шүү дээ. Аа тэгээд ер нь яа дээ болохоос өмнө сайн бэлдэж чагаад ордог юм уу? Эсвэл шууд гус тийм үү? Ер нь яг хөө ингээ хүмүүс бэлдэж байгаа. Ер нь бэлдэж байгаа. Ер нь бол одоо 9 сард болох байхгүй. За. Тэгээд 9 сард одоо энэ цэцэрлэг төрөлд ингээ том тайз засагтаад. За. Амар том тайз засагтаа. Тэгээд тэрэн дээр л одоо жинхэнэ эд хавыг гайхуулна шүү дээ. За. Аа, өөр чамаас өөр ямар ямар өрсөлдөгч нар байгаа. Зөндөө 200 гот залуучууд. Өөх. Тий. Тэгээд тэд нар бол яг зарим нь одоо уран бүтээлч, зарим нь одоо фитнес хэрэгжүүлдэг, зарим нь тамирчид. Өө за. Одоо жишээ нь Японыхыг би бас судалж үзсэн байхгүй. За. Тэгээд үзэхэд бол Япон алдартай тамирчид, мамирчид ороод фитнес хэрэгжүүлдэг залуучууд нь л очоод ороод төрүүлдэг. Өө за. Ер нь л наа ив самба тий. Тэр одоо бие зүв авч явах одоо даах чадвар аягүй хэрэгтэй юм л. Тэгээд тэр бол би голцоо турникэн дээр юм бэлтгэл хийж байгаа. Турник чи яг ингээд нөт эхлээс хүнийгад амар хүнд юм шиг мөртлөө сүулдэ ингээм юм хийгээд хараа аягүй эвтэй болчихдог хөөх. Ер нь эв. Алива юмны эв. За.
За мөгийн маань сүлүүгийн сонь сайхан юм байна. За одоо хамгийн гол нь би бас чи хөтөрийн гол ярих гэж байгаа сэдв бол бас нэг кино урлагийн талаар мөгийн маань одоо бас киноны хүн байгаа, кино жүжигчин байгаа. Тэр бас киноны талаар асуухгүй ч болохгүй. Монголын кино урлагийн сүлүүгийн сонь ачнаас чинь хэлээч. Юу болж байна аа? Энэ ямар ямар уран бүтээлүүд гарч байна? За Монголын кино урлаг бол одоо асар хурцтай хөгжиж байна. Техник технологийн хувьд ч тий. Одоо гадагшаа зах зээлийн хувьд ч гэсэн юм. Тэгээ би бол их санаар л хардаг. За Монголын кино урлагийг. А ер нь бол одоо чанар нь бол чанарч байгаа. А мэдээж яг нэг киног дагаад бизнес одоо явж байгаа шүү. Шоу бизнес гэдэг юм зүйл чинь явж байгаа. Тэгээ сүүлийн үед бол одоо одоо ч манай Монгол улс ч нэг IPTV интернет гээд юм захим ертөнд чинь бий болсон учраас шууд кино хийгээл киного шууд одоо IPTV-д байршуулдаг тэр хэлбэр рүү орж ийн л даа. Аа тэгээ зарим одоо яг уран бүтээл одоо энэ гадагшаа нөт юу гэдэм те жим бол аюу нээлттэй болсон. Олон улсын одоо фестивалууд явж байна, дандаа амжилттай явж байна. А дээрэс нь одоо өөрснийхөө киног одоо бас гадагшаа юм худалдаж эхэлж байна те. Тэгээ ер нь бол киночт маань одоо айгүй боломжийн болж байна. Монголда кино үйлдвэрлээд одоо гадагшаа борлуулах ч юм уу. Эсвэл бол яг Монгол улсаас сурчилж таниулах ч юм уу. А дээрэс нь одоо Монголын киноны юу ч юм бас ихтэй жишээ төв шинж төрөөд нь шүү дээ. Ер нь л сайн. Би сайн л гэж үзэж байгаа. Айгүй олон кино театр нийл юу нэгтцсэн байна шүү дээ тий. Маш олон кино одоо энэ зайсан хилийн одоо зайсан хил харагдчихсан. Зайсан хил дотор бас ингээд гоё шинэ кино театр бас нэгтсэн. Ер нь бол одоо хуучнаа бодвол кино театр бол асуудалгүй их хаач боломжтой болсон. Тий. Тэгээ яг нөгөө нэг кино театрын 50-ыг авдаг, киночтын 50-ыг авдаг. Тэр нь л жоохон яг хэвэрэл байгаа. Хэвэрэл байгаа тий. Тэр чинь л жоохон яг нэг талаараа жоохон тиймэрхүү байхгүй. Тэрэн дээр жоохон юу яа гэж киночтой жоохон их их хувийг өгчүүл өгн зүгээр юм болоо гэж боддог дотроо. Одоо тэгээд кино бүтээгчд маань болвол бас кино театрт зориулж кино ихэсээ илүүтэйгээр энэ IPTV зориулж тэг эднэрт зориулж кино гоё гэдэг юм надад тий. Тий, ер нь бол тэгэж чинь. Гэтэ кино театртаа бол гаргуул одоо нөт яг хөгжиж ийн л та хөгжил одоо яалтчгүй одоо кино театр руу очиод үзээд ах шаардлагагүй одоо гэртээ бол хоом театртаа бол тэ багж мөнгө төлөө л ялгаагүй тэл гэртээ буудан дээр үзэх нь илүү бас үр дүнтэй амар хэлбэр болчиход байгаа хөөе. Тэгээд яг кино театр бол гэхдээ хэзээш моднос гарна гэж байхгүй мэдээж. Тэгээд үзэх юм бол үзнэ. Тэгээд киноны хөгжил маань бол амжилттай хөгжиж байна оо. Ер нь бол сайжирч байна. Гэхдээ боловсон хүчин бас өшөө сайн бэлтгэх хэрэгтэй юм бол одоо хуучин бол одоо бидний багш бол багш нар бол дандаа социализмын үеийн тий Оросд төгссөн Оросын одоо кино урлаг Оросын театр урлагийг төгссөн юм мундаг луугрууд одоо ирж багшилж ирсэн тий одоо зарим нь одоо ихэнх нь л бурхан болж байна л да. Тэгээд одоо дахиад шинэ одоо энэ болсон үчингүүд яхаа хойно мон сурж байна л да. Ер нь Орос морс Солонгос сурж байна тий гадаад Америк сурж ингээд зөндөө сурж байна. А тэдэр маань одоо бас ирээд энэ залуу үедээ бас багшлаасаа гэж би бас боддог байхгүй. Сурсан мэдсэнээ. Сурсан мэдсэнээ. Тэгэхгүй бол одоо зөвхөн кино урлагийг хөгжүүлнэ гэд бид нар нөт техник технологич юм уу ингээд лаг кино хийгээд байгаа тал биш байхгүй. Тэр чинээ одоо киног л яг хинч хийж болно л да. Тэгвэл дахиад шин төвчөнд төрхөн дэл төр нөт боловсралуу нэлээ анхаарах хэрэгтэй юм болов уу гэж боддод. За зурглаа, чивлүүлэг. Ер нь бол кино ч өөрөө синтетик урлаг одоо бүх төрлийн хүмүүс ордог тийм жолоочоос ахгуулаа тоогооч могооч бүхэл хүний хүч хөдөлмөрөөр босдог учраас энэ дээр бас нэлээд тийм ачаал бүтэлттэй боловсон хүчдэр яг юм бодлогоор бас ингэж шин гэдэг тийм эрчвчтэй залуучуудыг гаргаад ингэж явах хэстэн болов гэж би бас тодроод тийм энэ ч юм бол өөрөө бас киноны хөгжлийн хамгийн том суур хундаан багхгүй зөв За ер нь тэгээд манай Монгол бас зарим нэг үзэгчд нөгөө театрт үзсэн Монгол киногоо за яг өчигдөрх уржигдэрх үзсэн Холливуудын кинотой харьцуулаа тий. Тэдний Холливуудын энэ киног гүйцэхгүй байх ч гэдэм юм уу тий. Ингээл харьцуулж яриад байдаг шүү дээ. Энэ дээр чиний бодол ер нь энэ зөв юм уу буруу юм уу? Монголын кино урлагийг Холливуудын киноны одоо кинотой харьцуулж ярих нь харьцуулж ойлгох нь ер нь зөв юм уу буруу юм уу? Уу энэ бол одоо тэгж харьцуулж хийх бол буруу. За.
Миний хор бол буруу. Одоо тийч шал ондоо хоёр хөгжлөө шүү дээ. Америк бол тэг хөгжлийн төвшөнд тэр кино урлаглууга бодож байгаа бодлогын төвшөнд бол бүр асар дээгүр Hollywood гээд байгаа хэдий ч цаана одоо Америкийн бодлого явда шүү дээ. Тэгэл жишээ нь одоо 2012 гээл нэг кино байх тэ. 2012 гээл кино ахт чинь гээл зөвхөн Америк л сүрээд байгаа. Дэлхий сүрж байгааг харуулахгүй тэ. Зөвхөн Америк бол дэлхий юм а гэж бодоод өөрсдөө ингэж байлдан дагуулж чадчихаг байхгүй. Тийм илэрхийл бодлого яваад байгаа байхгүй. Одоо ингээл ямар ч одоо Avengers гээл амар их бааtruуд байна тий. Огт одоо байдгүй бодит биш бааtruуд байгаа байхгүй. Мөн тэр нэрнтэй бол манайх төсөөлөл хэрэггүй. Гэхдээ ер нь бол алин улсын кино бол өөр юм гэсэн яг өнг төрхтэй байдаг ч болохгүй. Би бол тэрэнд бол Франц бол одоо кино урлагийг анх үүсгэн байгуулсан улс. Францын кино, Европын кино, Польшийн кино, Оросын кино, Хятадын кино, Энэтхэг кино өөр өөр гэсэн өнгө төрхтэй байдсан шүү дээ. Онцлогтой. Манайх бол тэр онцлогоо бол одоо бий болох хэрэгтэй. Уг нь байсан шүү дээ. Одоо ингээл хуучин цагийн одоо хоньны юу моторын дуу тий. Тэгэл одоо гэрлэж амжаагүй юм одоо тэгэл анхны алхам гэдэг ч юм. Итрүүл ингээд нэг юм өөр гэсэн томглог тамир гэл те өнгө төрөх бүхэн байгаад шүү дээ. Монгол айс, Монгол одоо үнэртдэг гэдэг шиг те. За энэ Оросын одоо тэр киног үзэхээр хэвээр шүү дээ. Орос хүн яг үнэртдэг шүү. Гэл байда шүү дээ. Энэ кино бол Орос хүн харах те. Нэг одоо характерны гэж ярьдаг Оросоор л те. Тэрэн шиг бол манайх бол тийм юм одоо алдцсан ер нь жоох. Тэр талаа бол алдцсан. Гэтэ одоо яг хүн бас мундаг хүмүүс байна л да хийж гин ер нь. Манайх бол одоо яг гадаадыг барлаа л ингэж Америкийг дуурайгаал экшн гээл тэгээд тав шаардлага бол байхгүй гэж би боддоо. Маад кино урлаг бол маш одоо хүчтэй урлаг, маш их олон хүнийг байлдан дагуулдаг, бодлогын төгс өөрчлөлдөг. Оюун санааг те өөрчлөлдөг. Тэгэхээр би бол кино урлагаа бол хөгжөөс. Кино урлаг бол ус төрөөс ангид байна гэж байхгүй байхгүй. Ус одоо энэ төрийн бодлогоос. Тустай байна гэж байхгүй. Тэр бол зайлшгүй хөшүүр дэмжлэг үүх хэрэгтэй. А тэнд чинь бодлого шингээх хэрэгтэй. А тэгжиж залуу үед хүүхдүүдэд үлгэр дуурайл л те мессеж өгөх ёстой байхгүй. Тэгэхгүй ингээл за өнөөдөр нэр энэ аимшиг кино хийчих яа л нэг юм вампирдик кино хийдэг ч юм уу те. Үгүй энэ ямарч бодлоо нэг хүний бодлого байж болно л доо. Найруулагчийн бодлого яах вэ явж болно. Гэхдээ тэр хүн ямар аимшигын бодлого юм чинь тэр их хідэн үүсэх үү те гэдэг ч юм ингээд бас нөлөөлөл байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол манай төр маань бас яг энэ кино урлаглог байг бодлогын хэмжээнд бас төрөө оруулах хэрэгтэй. Ямар киног одоо жилдээ дэмжих хэрэгтэй. Түүхэн кино, хүүхдийн кино, бүр одоо домгийн кино, үлгэрийн кино байхгүй болсон шүү дээ. Гэдэг ч юм уу тэр юмнуудаа ингээд бас шингээж оруулах хэрэгтэй. Тэдрийгээ дэмжих хэрэгтэй. Тим кино хийж байгаа юм шиг. Тэгэхгүй бол одоо яг хүүхдийн кино гэхэл хүүхдүүд яг зарим нэрээ яг одоо мөнчгөрөө гэж зарим хийж шүү дээ. За энэ хүүхдийн кино байхгүй болсон байна. За ер нь нэг ийм кино байхгүй болсон. Энийг хийгээд өөрснөө ингэ золж тэ хийж байгаа хүмүүс байна. Тэдэрг бол одоо асар их дэмжиж ойлгох үүсэх хэрэгтэй гэж би боддоо. Одоо нэл хүүхдийн кино хэрэг хинч утдггүй юм байлээ. Хөөх юмд нөгөө үд чинь ингэдэ шантраа тэ болчихж байгаа байхгүй. А гэхдээ хүүхдийн яг боловсролд хүүхдийн одоо яг өсвөр насныхын ч юм зориулсан тийм киног бол дэмжиж хэлэх хэрэгтэй. Тэдэрт нэг ийм байлдан дагуул хэрэгтэй байхгүй. Бүх урлагийн дотроос хамгийн хүчтэй нь кино юм а гэд тэ хэлсэн байгаа шүү дээ. Тэгээ тэр хүчтэй нь бол ерөөсөө хүн төрлөктөнд нөлөөлж чадчих واخхой. Тийм шүү дээ. Тэгэхээр бид нар энэ дэр бол яг бодлогын хэмжээнд зөв. Тэгээ киночд өөрснөө ягаад нөт шинэ киночдыг одоо байлдан дагуулахын тулд боловсруу хүч хэрэгтэй гэдэг чинь бас тэр واخхой. Тэр суурийг тавьж ин өөрөө киноны хүмүүс ч юм бол одоо кино энэ тайзны хүмүүс ч юм бол судалгаан дээр а дээрэс нь энэ одоо мэдээж нэг бүтээл бол заавал нэг мессеж ч юм уу те нэг юм өгөх гээд байгаа шүү дээ. Эсвэл бол нэг юм амар амгалангийн ч юм уу те нэг юм баяр баясгал ч юм уу те. Нэг одоо үзэгчдэл кайф өгөх гээд байна шүү дээ. А давхар бас мессеж өгөх гээд байна шүү дээ. Ер нь амьдрал ийм юм биш. Амьдрал ерөөсөө энэ арх гэдэг ундаа бол ийм амьдралыг бүр оронгоор нь алга эргүүлж байгаа юм шиг гэж өөрчилж шүү те. Тэр нь архиэс татгалзах хэрэгтэй гэдэг ч юм уу. Энэ мессеж бол ерөөсөө кино урлаг бодлогоор явах хэрэгтэй. Тэгэхгүй одоо ингээд нэг юм гадуур самбар тавиач юм уу. За одоо 12 цагаас хойш арх зарахгүй гэдэг чим энэ бол бас яг тийм зөв шийдэл биш байхгүй. Одоо энэ хууль дүрм одоо бүх юм одоо яг хүнд хэлэх гээд байгаа хүнд ойлгуулах гэдэг юм бол яг энэ кино урлаг энэ медиа чиглэлээр бол илүү яг шингээж зөв бодлоготой зөв найруулгатай зөв ингээд
бод дэмжлэгтэй ингэж гарах юм бол илүү хялбар бол. Тэрэнд амар их хугацаа зараад те хууль батлаад тэгэл тэмцээл хоорондоо хэрэлдээд энэ одоо хоорондоо хэрэлдэг мэрэлдэг асуудал байна шүү дээ одоо. Одоо ус бүх төрүүлчлээ ч гэсэн тийм утгагүй. Тэр мэрий болоод зөвхөн кино урлаг байхгүй. Соён гэгэрлийн ажил айгүй тутамгүй байхгүй. Соён гэгэрэл гэдэг чинь өөрөө энэ кино урлагтай энэ урлагтай салшгүй холбоотой байхгүй. Тэр энэ дээр бол маш их одоо бодлоготой хүчтэй төрийн бодлого бол зайлшгүй хэрэгтэй. А дээрэс нь төрийн бодлогоос төрийн бодлого гэдэг маань нэг зүв чишин чиглүүлээ дээрэс нь хөрөнгө мөнгө байхгүй. Тэгэхгүй одоо урлаг бол урлаг ч юм уу киноч ч юм уу тустай юм та нар өөрснө ингэж бизнесэр ингэ мөнгө болоод өөрснө ингэж явах хэв. Энэ миний хувьд бол буруу. За чи дээрээ яриа бол кино урлагаараа дамжаад бас нэлийн улс төрчих гээд юм те. Тэгээ яа харахгүй юм бэ? Яа харахгүй очиад тань л та. А түүнээс одоо би бол яг зарим хүмүүс ярьдаг. За мөрөөрөөл ингээл явах хэрэгтэй шүү дээ. Тэ одоо ингээл улс төрмөр ингээл ярих юм нэтэр. Тэгээ өөрөө тогоонд нь байгаа учраас тэ бодогддог байхгүй. Түүнээс одоо бас адилхан ингээд мөр зэрэгсэж байгаа найзуудаа харна, уран бүтээлчдээ харна тэ. Болж байгаа бүтэж байгаа юм байна. Гэхдээ тэнчээс нь ингээд бас ингээд дэмжиэд одоо бид нар одоо манай Монгол улс бол ирээдүйлгээ ингэж хандахын тулд ирээдүйн хөгжлөлөө хандахын тулд ийм ийм яаш вэ? Кинош таавдаг ч юм уу, үлээж авдаг ч юм уу те. Уулзаа тэднэртэйгээ бас зөв ойлголцоод нэг ийм зөв зорилгодоор нэгдэх юм бол бас их зөв зүйтэй юм байна. За кино хамгийн гол одоо битүүрийн энэ яриад байгаа зүйл, мөгийн маань хилээд байгаа зүйл бол нь ард түмнийг одоо соён гэгэрүүлэхийн асуудалд бол хамгийн хүчтэй нөлөөлдөг зүйл нь бол энэ кино урлаг юм аа. Тэгэхээр энэ хүнийг соён гэгэрүүлэх энэ үйл ажлыг одоо кино урлагаар дамжуулж төр засгийн дэмжээд өгөх юм бол одоо та бүхний соён гэгэрүүлэх гээд байгаа одоо энэ хүмүүсийн толгоонд хийх гээд байгаа тэр зүйлээгээ маш хялбархнаар одоо хийж болох тийм гаргалга юм. Тэрнээс шинэ өнөөдөр нэг гоё самбар хадаа тий. За нэг гоё реклам явуулаад ч гэдэг юм уу тий. Тэр бол бас нэх бас амжилт олохгүй байна гэдэг бүгдэр бол харж байгаа. Тийм бага. За За одоо дараагийн бас нэг чантай бас сонирхож ярих юм нь юу гэхээр одоо ер нь бол контент бол хүмүүс бас нэлээд үйлдвэрлэдэг болчихжээ. За дэлгөөнөө бид хоёр хүртэл бас контент ингээ үйлдвэрлэгчдийн нэг болон хувраад байна тий. Тэгэхээр энэ контент үйлдвэрлэлтийн талаар бол манай мөг яг юу гэж боддөг вэ? Энэ ер нь бол байх ёстой зүйл үү? Аль эсвэл энэ бол ерөөсөө шал хэрэггүй зүйл юм уу? Ер нь яг юу гэж бодож байна? Гэхдээ контент үйлдвэрлэх хэрэгтэй. Харин зөв л байхгүй. Зөв л үйлдвэрлэх хэрэгтэй. Зөв одоо контентийг. Тэгээ ер нь контентийг одоо манайхан уг нь бол их жижигнэр хараад тахшиг юм л да. Том одоо том зоригтой, том төслийн хэмжээнд дандаа бодох хэрэгтэй юм шиг. Тэгээ дараад нь энэ юм болно гэдэг ч юм уу. Тэгэхгүйгээр ингээд нэг өнөөдрийн мөнгө маргаашийн одоо бизнес юмнаас бас ийм ядмаг бас бодож болохгүй. Ядмаг бодох юм бол тэр контент угаас хийгээч хэрэггүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр одоо энийг маш их төслийн хэмжээнд урт холын бодолтой тий. Тэгж одоо контентүүдийг ер нь үйлдвэрлэх юм бол их зөө зөөтэй гэж бодчихно. Аль түрүү нэг салхитай байсан мөр нар тусаад амар болж штэ. Гадаа бас ингэж ярих чинь бас гоё юм байна шүү. Бас сонирм байна. Сонирм байна тий. Одоо чиний хувьд л их сонирм багт. Дандаа урд нь бол дандаа л студидтэй эсвэл бол онлайнаар ингэж хийжсэн тий. Одоо болохоор ингээл гадаа тэ хамгийн анхны ч очно гэдэг ба шүү. За тэгэд ер нь бол контент чи өөрөө бас энэ соён гэгэрүүлэх арт түмнийг соён гэгэр хүл ажиллагаанд бас гар би оролцоод байгаа зүйл гэж ойлгоод байгаа шүү дээ тий. Тий би бол одоо төвшөө дөлгөөний хоёрыг одоо ингээд магтж байгаа юм биш. За яг ингээд хэлэхэд бол үнэхэрийн одоо бас зүв зүйтэй энэ сошиал энэ одоо Facebook тий. Энэ зүйлийг бол одоо YouTube-д энийг маш зүв ашиглаж байгаа. Манай хоёр найз. За. Маш зүв ашиглаж байгаа, зүв хэрэгжүүлж байгаа, зүв үлгэр дуурайл болж байгаа, зүв байлдан дагуулж байгаа. Ингэж ашиглах юм бол энэ одоо сошиал одоо байх хэрэгтэй байхгүй юу? Тэ? Бүр одоо хайрл марч юм уу тэ? Гой. Үнэхээр одоо тэ Positive Mongolia гэж яаж яаж одоо маш олон орнд байгаа дэлхийд тархсан монголчуудыг ингээд нэгтгээд үсэл бодлоо нэг нь одоо яг сэтвдор ингээл яриад ингээ явж гэнэ гэдэг чинь бол интернетийг зөв ашиглаж чадах юм бол ийм том хүч байгаа байхгүй хүч одоо боломж те бүх юм байна л да а зарим хүмүүс бол буруугаар ашиглаж байна л да буруугаар ашиглаад одоо тэгвэл энэ чинь захим мөрөнд чинь бас яг ингээд
тэр хүмүүс буруугаар ашигладаг хүмүүс бол гэмт хэргийн амар юм бас боломжлчод байгаа хөөх. Тэгэл одоо би саяхан нэг юм богн хэмжээний нэг кино найдварт дуралт шорт фильм хийхгүй. А тэр нь болохоор өсвөр насныхан одоо амар их нөө цахим гэмт хэрэгт өртөж байна. Танилцээ барь энэ тэр гээл тэгээ зураг мургийн хараал тэгээл нөгөө зургаар нь барьцаалал нөгөө хүүхэд ч одоо янз бүрийн дарамт өгдөг ч юм уу тий. Аимшигтай аимшигтай юмнууд юм байна. Тэгээ энийг бол залуучууд маань өөрснөө энэ муу зүйл рүү битэн ингэж ор. Тэр кино тэр киног би нэг шамлаа явуулсан ш нь хаалга гэдэг нэртэй тий. Тэр яасан багхгүй тэр их хийсэн л дээ. Тэгээ тэр бол ерөнхийдөө л ерөөсө буруу одоо цонх нээх гэж штэ тий. Цонх нээх юм бол буруу тийшэл явах хэрэг. Зөв цонхоо нээгээд тэр зөв одоо контентыг үйлдвэрлэж байгаа зөв хүмүүсийг дагаад тэрнээсээ юм сураад мэдээд хамтарч ажиллаач ч юм уу тий. Эсвэл бол санал бодлоо илэрхийлээ ч юм уу. Ингээ явах юм бол хин хиндэ айгу. Дуу байгаа штэ. Зөв явбал зөөлөн зөөлөн зам болно гэдэг шиг. Тий. Тэгэхээр ерөөсө зөв контентыг л одоо зөв контентын зөв цонхыг л нээх хэрэгтэй. Тэгэхгүйгээр ингээл нөө буруу цонх нээх юм бол буруу тийшээ яваал амар асуудалд орох төгсөл бүрдсэн байгаа хөөх бас. Захим ертөнцийн сайн муу тал угаасаа ингээл хоёр тал байна л даа. Тийм шүү дээ. Аливаа юм чи бас хоёр талтай байдаг тий. Бид нар алийг сонгох уу гэдэг бол тухайн тэр хүний сонголт болчиход байгаа тий. За мөгөөс одоо бас нэг товчхон товчхон асуугаад сүлийн хэсэг хормоос өндрлээ гэж бодож байна. За юу вэ гэхээр мөгийн одоо ойрын төлөвлөгөө 25 жилийн төлөвлөгөө юу таны толгоонд юу төлөвлөсөн байна вэ? Тэрийг сонсмаар байна. За кино байгаа. За тий кино байгаа. Ер нь бол яг манай уран бүтээлч бүгд л толгоонд нэг дор хаяж нэг 2-3 кино явж идэх байх гэж байна. Миний хос нэг 2-3 кино явдээ. Гэхдээ би бол одоо яг тэр нөө ашиг орлого гэхээсээ илүү тийм нэг яг жисэн нэг контент нэг за бүрийн хэмжээний бас биш. Тэ нэг юм шорт фильм тал руугаа хийгээд наад мод нэг сорь гэж боддог. Бас нэг өөрийгөө үзээ. Өөрийгөө сорь үзээ. За хэрвээ надтай хамтарч ажиллах найруулагч нь бэлэн болчих юм бол би өөрөө гол дүртэй тоглоно. Тэгэд өөрөө гол дүртэй тоглоно гэж явах гэж бодож байна. Цохол мохол одоо бүх юм миний толгонд байгаа байхгүй. Гур палаа малаа зэрэгцсэн. Энэ анх үг нь моно жүжигийн цохол исэн байхгүй. Тэгээ моно жүжигийн цохолоо ингээл моно жүжиг одоо муусаа төрсөлдөх гэдэг нь шүү дээ. Ашир. Урт холын бодол. Тэгээд байж байгаа сүулдэ энийг ер нь дэлгэцсэн юм болго. За дэлгэцсэн бүтээл. Тий дэлгэцсэн бүтээл болго. Бүтээл болгохдоо тэр ашиг сорил юу сонирхол байхгүйгээр наад модод. Наад модоор өрсөлдөе. Явь. Мэдээ сурыг. Гэсэн тийм л одоо. Зориг байгаа да одоо ойрын юм бол тэр их тэргээ их том гэж бодоод байгаа шүү дээ. Тэ мэдээж яг хувийн гэр бүлийн зорилгод бол байгаа л да. Гэтэ яг уран бүтээл талаас нь би илүү ярьлаа. Яг одоо нөгөө барилгын салбараа гэх юм бол 2-3 таавртай болчих. За одоо нөгөө юу тал руугаа газар тариалан гэх юм бол дахиад нэг 4-500 га аваад нэг тарчия. Тэг юм салбар салбарт ингэ зориг байгаа шүү дээ ер нь. Кино урлагийн зорилт маань бол энэ байгаа. За. За тэгэд мөгийн маань бас өөр уран бүтээлч хүн уулзрас бас амьдралыг бол уран бүтээлчд ер нь усуд миний харж байгаагаар бол амьдрал их гоё эрэг зөөв те их гоё гэгээлгээр хардаг юм шиг надад санагдтыг юма те. Тэгэхээр бас одоо энэ байгаа энэ нийгмээ энэ гоё юу гэд та нэг сайхан гэгээлгээр бас нэг хүмүүсийг нэг гоё итгэжүүлсэн байдлаар нэг сайхан өөрийн үзэл бодлоо хэлээд өнөөдрийн подкаста өндрлээ гэж бодчихсон зөв. За манай их орноро багт хэрэгтэй. Бид нар бол үнэхээр аз жаргалтай хүмүүс шүү. Аз жаргалын диваачин. Аз жаргалын дэндчээ. Аз жаргалын барал нот эрхэндээ дэндцсэн энэ хог гэдэг ярьдэн шүү дээ. Тэр шиг ахмадууд ярьдаг шүү. Манай Монгол бол үнэхээр аз жаргалтай. Боломж бололцоо бүх юм байгаа. Тэгэд хамгийн гэд нэг юм дээр зүгээр хоёр жишээ хэлэхэд. За. Дэлхийд одоо пүрс машинаараа манайх нэгдүгürt байна. Тэр нь одоо байгаль экологитой бас. Айгүй зүв эрэг болчиход байгаа байхгүй. Бид нар нөх хямдхан бүрүүлсэн ингээд аваад иддик. А нэг талаараа бид нар бол байгальтай бас экологитой хувь нэмэр оруулж байгаа. Утаа мутаг багсгаж байгаа шүү дээ. А нөгөө талаараа нөө нийтийн эзэмшил гэж байгаа шүү дээ. Нийтийн эзэмшлэр бас Монгол манд дэлхийд тэргүүлдэг. Дэлхийд тэргүүлж байгаа шүү дээ. Гараал хаан бол хаан майхны өрөөл унтж байгаа шүү дээ. Одоо манайхан
гадаад ихээс илүү дотоод айгүй их аялдаг болчих. Сайн ингээд гэр бүлэрээ аялсан ч үу аялагч нар зөндө. Тэгэл майхан сав бариал оо сайн уу гээл ингээд даллал манах ч айгүй гоё болчих. Гэтэ нөт бас энэ фэйсбүүкээр бас залууч идэх зүү юу яваад байгаа юм. Мессеж. Хоггүй зугаалцгаая гэдэг. Ер нь хог гэдэг юм бол одоо нэг байгаль хичнээн гоё үзэсгэлэнтэй байсан ч айгүй муу харагдулж байгаа юм. Тэгээ маа ийм сайхан аж аргалтай дэлгэр ийм гайхалтай цаг ууртай өвөл болдог өвөл засыг одоо мөрөөдсөн уусу зөндөө байгаа шүү дээ. Дөрөв үлрэлттэй. Тэгээд ийм гоё аж аргалтай хүмүүс нь манай бид нар өөрснөө бас сайн мэддэггүй байхгүй юу ер нь. Манай монголчууд ч бас айгүй гоё хүмүүс шүү дээ ингээд. Илгэмсэг ингээд харах юм бол нэг хоёрын хооронд нэг ийм дэр хэрэлдэхгүй гэр те. Ингээд яах юм бол манах шиг одоо гайхалтай ард юм аа нэ. Ирч үчээр дүүрэн те энэ байгаль дэлхийн ямар сайхан бэл. Тэр монголчууд маань бахархах зүйл зөндөө байгаа. Хийх зүйл бас зөндөө байгаа. Хөдөлмөрлөх одоо цаг зав бас бид нар зөндөө байгаа учраас одоо цагаа их орно ирээдүгээ сайн дандаа бодож байгаа хэрэгтэй шүү. Ер нь бид нар чинь ирээдүйн төлөө л амьдрдэг шүү дээ. Үр хүүхдийн төлөө те. Өнөөдөр яах юм? Өнөөдөр ингээл гоё ингээл яг хиний төлөө ажиллаад байгаа. Үр хүүхдийн төлөө боловсралтай болгоё. А дээрэс нь зөвхөн хүүхдүүд зөвхөн өөрийн хүүхд гэж болохгүй л те. Энд чи миний хүүхдийн найзууд нь бас зүв байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр бүх хүүхдүүд үлгэр дуурайл зөөр зүйл байх хэрэгтэй л болчиход байгаа юм байна. За тэгээд өнөөдрийнхэн подкастыг энэ түрээд өндөрлөе. За гадаа чадахгүй ярьцэн үү би. Үргэлжлүүлээ. Зүгээр. Тэгээд хамгийн гол нь бол мөгийгөө мань хилдэг зөв. Ирээдүйнхээ төлөө бид өнөөдөр ажиллаж хөдөлмөрлөж гин. Бид ирээдүг бүтээж гин. Бидний хийсэн үйлдэл болгон, бүтээсэн бүтээл болгон болвол таны өр хүүхдүүд болон таны үр хүүхдүүдийн найзуудад зориулагдсан гарч байгаа гэдгийг бол одоо байн ухамсарлаж бодох ёстой. Тэгэхээр бид нар өөрсдөө үр хүүхдүүдтэй, үр хүүхдүүдийнхээ найз нөхөддөө бас зөв үлгэр дуурайл байх хэрэгтэй. Манай мөгийн хилдэг бол би бол 100% санал нэгдэж байна. За тэгээ өнөөдрийнхөө мөгийн сайхан хэсгүүгээр энэ подкастаа өндөрлөе гэж бодож байна. Аа тэгээ дараа нь бол дахиад мөгийтэйгөө подкастаар эргэж уулзъя. За бидний подкастыг цаг гарган сонссон та бүхэнд баярлалаа. Баярлалаа.